Байна уу? Байна. Сайн байна уу? Батсайхан ахтай ярья. А, би байна. Сайхан зусч байна уу та? Сайхан. За, юуны өмнө танд энэ сайхан өглөөний мэндийг, мөн дээр нь бас ороо дэлхийд хүн болж мэндэлсний баярт мөч төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе танд. Мама. Аа, баярлалаа. Тэгэхээр би яг одоо тантай радиогоос холбогдож байна хаа. За. Тий. FM радиогоос ярьж байна. Энэ цаг мөчид танд зориулагдсан утасдаа өдөөний мэндчилгээ сэтгэлийн үгсийн хамтаар ирсэн байна. Та утсаа барьж байгаад энэхүү мэндчилгээг сонсоорой. За. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хамгаа сайртай аав Батсайхан тандаа энэ хорвоогийн аз жаргал бүхнийг хүсэн ерөөе. Уртын дуугаараа ухаажуулж, ухаан бодлоороо хүмүүжүүлж, урмаар тэтгэн байж өсгсөн уур шиг түшигтэй аав тандаа сөгдөн мөргөё. Өвгийн голомтыг түүчээлж, өөрөөсөө бусдыг хайрлаж, өндөр тэнгэрийг шүтсэн өршөөл буянтай аав таныхаа голомтыг тань залгах хүрэн голыг тань зөөллөн байж жаргая. Гэгээн цагаан сэтгэлд тань гуниг хурхай сүрдэж, гундахгүй явж тайвшруулъя. Таныхаа ерөөл буянаар хүү нь хүний нутагт сайн явж байгаа шүү. Аавдаа маш их хайртай шүү гээд. Энэхүү мэндчилгээг Дөлгөөний зүгээс илгээсэн байна. Солонгос улсаас. Баярлалаа. Тэгээ Солонгос улсад суугаа хайртай хүүгээс нь илгээж байна. Тэгээд хүү нь санасан зорьсноо биелүүлээд аав дээрээ хайртай хүмүүс дээрээ ирэх болноо. Аав минь эрүүл энх хамгийн сайн сайхан байж байгаарай. Тандаа хайртай шүү. Таныхаа хийморлог тэр сайхан сүрлэг бүх зүйлийг чинь одоо хүү нь өвлөхийг хүсэж байгаа. Тэгээд би таныхаа үргэлжил шүү. Таныхаа хүү болж төрснөөрөө өөрөөрөө маш их бахархдаг аа гэж хүүгээс нь зориулж байна. За. За, тэгэхэд энэ цаг мөчид бас магадгүй биднийг шууд хүлээн аван сонсож байгаа хүүдээ хандаад юу гэж хэлмээр байна? Холоогоо хүүдээ бас аавын сайхан сургаал захиалсан үгс сонсохыг хүсэж байгаа болоо гэж бодож байна. За, баярлалаа. Хүүдээ эрүүл энх сайн сайхан хүсье. Ажлаа сайн хийгээрэй гэж хэлье дээ. За, тэгэлгүй яах вэ. Тэгээд танд зориулаад Ариун Баатрын уран бүтээл аавдаа гэсэн сайхан дуугаар Аядууны мэндчилгээг аавд минь зориулаад өгөөрэй гэсэн юм байгаа. Тэгэхээр та утсаа барьж байгаад энэ мэндчилгээг сонсоорой. Хоёулаа нэг сайхан дуу сонсоод эргээд уулзъя хөө. За. За, тэгье. Ааваасаа өвлсөн арвин их эрдмийг алдраа өрн залгамжилнаа. Алтнаас үнэтэй сургаалыг тань аминаасаа илүү санаж явах болно. Өрх гэрийнхээ амьдралыг нуруун дээрэн өөрч, үр хүүхэд биднийхээ амьдралыг залж, амьдралын хатуу бүхнийг сургасан аав минь та айл гэрийн нэгэн багана, нугаршгүй нэгэн ноён нуруу билээ. Ариун хайр нандин хүслээрээ дуудаж, аминаасаа амь тасалсан амин эрдэнэ минь хайрлагдсан өдөр бүр тань хамгийн жаргалтайгаар үргэлжилж байг. Аавдаа хайртай шүү. Төрсөн өдрийн баярын мэндийг тандаа хүргэе гэж хайртай Батсайхандаа зориулаад баярын мэндчилгээг Солонгос улсаас хүү Дөлгөөнөөс нь илгээж байна. Ургах улаан нарны цацраг шиг, уудан Монголын минь тал нутаг шиг, тэнгэр хөөх тэнгэрийн нэгэн үүл, тэнүүн уужуу зантай аавдаа би хайртай. Хорвоо дэлхийн нэгэн үргэлжлэл, хонгорхон өрн тандаа хайртай. Хосгүй ертөнцийн бас нэгэн үргэлжлэл, хайртай өрн таныгаа үргэлж дээдэлж явах болно. Гэрлийн хурдаар өнгөрөх богинохон амьдралд минь гэрэл гэгээ бэлгэлсэн аавдаа би хайртай. Гэнэн томоогүй зантай биднийгээ хайрлан үнссэн гэрэлт хорвоогийн амьд бурхан гэвэл таныгаа айлнэ аав минь. Хайртай шүү. Хүү нь зорьсноо биелүүлээд ирэх болно гэж Солонгос улсад байгаа хайртай хүү Дөлгөөнөөс өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хайртай аав Батсайхандаа зориулаад баярын мэндчилгээ илгээснийг бид бүхэн хамтдаа сонсож байгаа бол эргээд бас мэндчилгээнийхээ эзэн Батсайхан ахтайгаа дахин нэг холболтыг үүсгэж байна. Байна уу? Байна уу? Байна. За, танд зориулагдсан утастай мэндчилгээ гэнэтийн бэлэг энэ хүрч байна. Магадгүй жоохон гэнэтийн байсан байх гэж бодож байна. Мэндчилгээ хүлээж авлаа. Таны сэтгэгдлийг сонсъё. Баярлалаа. Сайхан байна. Тий, өнөөдөр бас хэдийгээр хол байгаа ч гэсэн үргэлж зүрх сэтгэл минь тантайгаа цуг байгаа шүү. Тэгээд сэтгэлийнхээ үгийг ийнхүү бас ая дуутай хамтдаган дамжуулах гэсэн юм аа гэж хүүгээс нь илгээсэн. За, баярлалаа. За, танд болон танай гэр бүлд эрүүл энх, аз жаргал яг л өнөөдрийн өглөөний сайхан мандах нарны цацраг шиг үргэлж амьдрал нь сайхан гэрэл гэгээтэй эрүүл энхээр дүүрэн жаргалтай бүхнээр хургаж байх болтугай гэдэг ерөөлөөр мэндчилгээг өндөрлүүлье. Та сайхан баярлаарай. За, баярлалаа. Баярлалаа, баяртай. За, баярлалаа.